Сайн бацхан үзэгчдээ дотоод болон гадаад улс оронд болж буй гэрэл гэгээтэй мэдээллийг хүргэдэг лайт хөтөлбөр эхлэж байна. Бидний бэлтгэсэн мэдээлэлд анхаарлаа хандуулна. Хүүхдийн төлөө ажилладаг 250 орчим байгууллага нэгдэн манай улсад хүүхдийн эрх хэрхэн зөрчигдөж байгаа. Түүнээс хэрхэн ангижрах тал дээр дуу хоолойгоо өргөчөө. Монголын ирээдүй ба 4.14 хүүхдийн төлөө үндэсний чуулганд Монгол багчуудын аж амьдралыг харуулсан гэрэл зургийн үзэсгэлэн дэлгэн тавьсан нь олны нүдийг ухралсан байна. Улс орны ирээдүй болсон багчуудын эрх хэрхэн хаан зөрчигдөд байгааг тэд хилэлцээд өнгөрхийг зориагүй гэн. Хүүхдийг хэрхэн сонсож ойлгож тэдний хөгжүүлэн нийгмийн идэвхтэй хүмүүнлэг инрэнгүй иргэн болгоход хөтлөх нь ямар ч төрлийн хөрөнгө оруулалтаас илүү гэдгийг чухалчилжээ. Чуулганд хүүхдэд ээлтэй 20 орчим байгууллага хамрагсны дотор дархан эрдэнэтгээд хөдөө орон нутгаас зорж ирэхэд олон байжээ. Тэдгээрийн дотор хүүхдэд үйлчилдэг хүүхдүүд ч олон байлаа. Бага наснаасаа сүм жуулганд хамрагдсанаар хүүхдүүд зөвхөн амьдрал суралцсанаар алсын хараа зоригтой хүмүүнлэг инрэнгүй нийгмийн идэвхтэй гишүүн болж төлөвшдгийг сургалтаар онцолж байна. Хүүхдийн цуглааныг цуглаан, тоглоом наадам гэсэн хоёр үгээр тодорхойлж болно. За хүүхдийн цуглааныг тоглоом наадамгүйгээр төсөөлөхөд аргагүй. Хүүхдэд хөгжилтэй зугаатай байх аргаар юм заавал их сайн сурдаг. Хүүхдүүд цуглаанд явснаар тоглоом тоглож, их эзнийг магтан хүндэтгэж, хамгийн гол нь түүний хайрыг суралцдаг юм а. Ертөнцийн эзний хайрыг ойлгож мэдэрсэн хүүхэд үлцэн амьдралынхаа туршид түүнийг хүндэтгэж амьдрах юм а. Бидэнд ирүүлсэн загтлын дагуу бэлтгэсэн мэдээллээр хөтөлбөрөө үргэлжлүүлье. Лайт мэдээллийн хөтөлбөрийн байнгын үзэгч Оюун Чимгийн зүгээс элэг нэг дахан дүүстэй хандан сэтгэлийн үгээ илгээсэн байна. Тэр загталтаа хүнд өвчнөөр шаналж буй бяцхан хүүгийнхаа тухай бичжээ. Хүний амьдралын дээлийн жаргал гэвэл эрүүлийнх элэг бүтэн гэр бүлтэйгээ өнгөрөх агшим хорон бүрийг хэлдэг. Гурван хүүхдийнхээ хамтаараа бутаас илүү гүч бас дутах зөөлгүй амьдралтай Улианых тэрэл их аз жаргалаар дүүрэн гэр бүлүүдийн нэг нь байсан саяхан. Аав ээж ах эгчтэй жаргал бэлэглэн хожид төрсөн отгон хүүтэй ирээдүйн амьдралд нь жаргал бэлэгдэн отгон жаргал гэх нэрийг хайрлжээ. Үеийнхнээсээ аанаал сэргэлэн цаваа харсан болгоны харигддаг отгон жаргал хүн гинэд өндөр халуурч хамраас нь ойр ойрхон цус гарах болсноор ямар нэг ужиг өвчтэй байх вэ гэх айдас анх ээжд нь төржээ. Өвчин онцлогдлогүй 6 сар болсны эцэст 4 настай бяцхан хүүд цусны хорт хавдар буюу цочмог лимфоликкоз гэх онш тогтогдсон байна. Энэ өвчин манай улсад эмчлэгддэг их олны гүнд их найдвар тавьсан эцэг их нь өнгөрсөн 2 жилийн турш отгон жаргал хүүд химийн тарианы эмчилгээ хийлгэжээ. Хүүгийн би ер сайжирч эдгэрсэн гэх итгэлтэйж нутаг бутсан урдын адил тайван сайхан амьдарч байтал одоогоо сарын өмнөөс хүүгийн өвчин дахин сэдэрсэн байна. Өвчин энэ удаад дахихтаа илүү хүчтэй идвэгчэж өвчний нян эм тарианд дасал болсон учраас 6 настай хүүд үлдсэн ганц найдвар нь хүүгийн бид чөмөг шилжүүлэн суулгах хагалгаа гэдгийг ч эмчнэр эцэгт нь хэлжээ. Уг хагалгааг манад хийдэггүйгээс гадны улсыг зорих хэрэгтэй. Энэ төрлийн хүнд хэлбэрийн өвчлөлд хийгдэх хагалгааны өртгөнч өндөр байдаг. Үй үй сэхэнд ортлоод орддаг бяцхан хүүгийнхээ эмчилгээг дагаж Улаанбаатарт ирсэн эцэг хоёр нь 2 жилийн өмнөөс л ажлаа алдаг оног хийсэр сүулдэ бүр хайжээ. 4 настайгаасаа эхлээд бяцхан хүүд байнгын сахиур шаардлагатай байснаас хин хин ажиллаж хийх боломжгүй болсноор өөрсдийн гэсэн орлоггүй болжээ. Хүүд хийгдэх нэг удаагийн химийн тариал гэхэд 300 мянган төгрөгийн үнэтэй бас их ховор. Тэдний хувьд гадаадад хийгдэх хагалгааны өртөгт төсөөлөмгүй их сонсогдох боловч бяцхан хүүгийнх нь нас хоног хоногоор багасж байгааг харж мэдрэхтэй байц сууж чадахгүй нэрхэнд тэд сайхан сэтгэлд түмэндээ хандахаар шийджээ. Сая 12 сард хүү маань цус алдаад тэгээд эргэж ирж энэ шинжилгээ өгөхөд өвчин сэдэрсэн ингээд дахилт өгсөн байх гэсэн. Тэгээд одоо 2 жилийн хугацаанд хийгдсэн эмчилгээ маань үр дүнгүй болчиход бид нарт одоо ганц боломж бол гадагшаа гарч нэг чөнгө шилжүүлсэн сул хагалгаа хийх. Тийм л эмчилгээ үлдээд байгаа. Тэгээд тэр эмчилгээ гадагшаа гарч хийх гээд их үнэтэй. Тэгээд манайхаар бол нэг 100 гарамч сая төгрөний хагалгаа хийх шаардлагатай байт юм лээ. Эмчнэр болохоор
яг ихний ээлжинд хим имчилгээ дахиад нөгөө яг анх хийж эхэлжсэн тэр протокол имчилгээ хийгдэт эхэлж байгаа. Тэгээ ер нь боломжтой бол та нар гадагшаа гараа. Одоо ганц үр дүндээ имчилгээ чинь энэ хангалтгай байгаа гэд тэгээд бид нар одоо тэрний үүднээс ингээд хүмүүст хандаад хүүхэ одоо чатгаасаа чадхгүй хүртэл тэгээд ямар одоо бидний боломжгүй юм чинь гэд ингээд хараа суугаад байл тэр шинэ үр хэмтнийч тэгээд ямарчлаа хэлсэн хүмүүсээс тусламжгүй гэд энэ одоо саяын 7 сард энэ дэмжлэгдэжсэн нэг хүүхэд тагцсан гэд тэгээд л одоо чимэг шүлжүүлэх суул хаалганд орхос өөрчлөлт байхгүйгээд саяг хатад дөрөв явж амжилттайд одоо 3-4 хоногийн дараа ирнэ гэд тэгж ах шиг үлээ амжилт таагалгаа хийгдсэн гэд тэгэл одоо өртөг өндөрл юм гэсэн 120 цаг өнгөрөөр хаалганд орчод ирж байгаа гэд яг энэ тасгад амжилттайдчээсэн хөхт тэгэлтэй бид миний хүүгийн амжилттайд одоо тэгэл сайн санаатай болсон туслах байхаа л гэж найдаж байна. Авхаасаа өгөх нь илүү өрөөлтөг идэгчлэн улс орны минь нэгэн бие эрхтэн болсон энэ гэр бүлд элэг бүтэн жаргалаа хадгалж үлдэхэд нь бяцхан хүү эрүүл саруулаа хүн болж өссөн торноод эцэг их улс орондоо өөрийн тусаа хүрэхэд нь та өөрийн эвэлт гараа сунгаарай. Таны сэтгэлийн өчүүхэн бэлэгч отхон жаргал хүүгийн өхөөрдөм инээмсэглэлийн үргэлжлэл болон гих учиртай. Лайт үргэлжилж байна. Дараагийн мэдээг хүргэе. Өөрийгөө хөгжүүлэх гарцыг эрэлхийлж хаана ямар боломж байгаад чиг тавьдаг бүтээлч залууст тулгах таатай мэдээлэл бидэнд байна. Дэлхийн банкны санхүүжилтээр соёл урлагийн салбарын залуу манлайлагчдыг бэлтгэх, тэдний хамтын ажиллагааг дэмжих замаар соёл урлагийн тогтвортой хөгжилд хувь нэмэр оруулах зорилготой урлагийн залуу манлайлагч тэтгэлэгт хөтөлбөр нээлттэйгээр зарлагдсан байна. Урлагийн залуу манлайлагч хөтөлбөрт 18-25 хүртэлх насны 15 залуу уран бүтээлчийг хамруулах төлөвлөгөөтэйгээр бүртгэлээ эхэлжээ. Англи хэлний мэдлэгтэй залуу уран бүтээлчид хөтөлбөрт хамрагдах боломжтой ба дуучин, бүжигчин, хөгжимчин, зураач, менежер, дизайнер, зохиол сэтгүүлчгээд урлагт ойр мэрэгжил бүх багтах юм байна. Хөтөлбөрийн хүрээнд уран бүтээлчид шинэ бүтээлт хэрхэн ивент тэтгэлэг олох, сан бүрдүүлэлт их, соёл урлагийн арга хэмжээ зохион байгуулах, төлөвлөлт, менежмент, маркетинг хэрхэн хийх, олон улсын хамтын ажиллагааг нэмэгдүүлэхэд дөхөн болох багц сургалтад хамрагдах юм а. Хөтөлбөрийг Монголын урлагийн зөвлөл Бээжиндх Норвегийн элчин сайдын яамны дэмжлэгтэйгээр зохион байгуулж байгаа ба 2 сарын хугацаанд үргэлжлэх юм байна. Залуу манлайлагчид өөрсдийн танилцуулах багцыг бий болгосноор цаашид соёл урлагийн салбарт үр бүтээлтэй ажиллах, хувь нэмрээ оруулах өргөн боломж нэгддэг байна. Өнгөрөх тэтгэлгийн эзэд гэхэд өөрсдийн маркетингийн багцыг Монголын урлагийн зөвлөлтэй хамтран боловсруулж амжилттай 15 вебсайт болон амжилтын гарц уран бүтээлчдийн гарын арлаг боловсруулж олон нийтийн хүртэл болгосон байна. Тэгээд ерөнхийдөө 18-25 насны англи хэлний мэдлэгтэй гэсэн ерөнхий шалгуур тавьж байгаа. Ер нь бол авиаслог одоо ур чадвартай хүмүүсийг сонгон шалгаруулж сургалт зохион байгуулна. Аха тэгээд төгссөн хүмүүс маань мэдээж хэрэг сертификат авна. Мөн одоо цаашд Норвегийн фестивалд оролцох тийм зорилготой байж байгаа. Эсэлт маань одоо 3 сарын 1-ний дотор материала бүрдүүлээд манай урлагийн зөвлөлийн офис дээр авчирч өгнө. Мөн манай вебсайтаар хүлээж авах боломжтой. Ерөнхийдөө хүүхдүүдийн одоо материалуудаас сонгон шалгаруултгийг тэг ярилцлаганд оруулаад 15 хүүхдийг шалгаруулж байна. Хөтөлбөрт хамрагдсан 4-5 залуусыг Норвеги улсын Oslo World Festival дэлгэх төлөвлөгөөтөөр ажиллаж байгаагаа мөн хэлж байсан. Ийхүү амжилт өөд шатахах бас нэгэн боломж залуус нэгдлээ. Монгол дахь христ итгэлд нийт сүм чуулганы магтан дууны багийнхан жил бүр чуулдаг уламжлалтай. Ингэснээр тэд шатлсан сургалтанд хамрагдан харилцан туршлах солилцох өдрүүдийг магтаал хүнд итгэл дунд өнгөрөөдөг байна. Энэ удаа тэд нэгдмэл байц хаврын доор чуулсан байна. Монгол чуулганы магтаал мөргөлийн үйлчлэлийг танин мэдэж үйлчлэлдэх хандлага болон арга барилыг бүрдүүлэх зорилготой магтаал хүндэтгэлийн чуулган ийхүү 8 удаагаа зохиогдож байгаа юм. Монгол дахь христ итгэлд нийт чуулганы магтан дууны баг бүрэлдэхүүн ийхүү жил бүр чуулан мэдээлэл туршлах солилцсон үр дүнтэй ажил болдог байна. Чуулганы байнгын оролцогчид хүсэлт гаргаснаар энэ удаагийн чуулганыг нээлттэй уулзалт ярилцлах хэлбрээр өрнүүлж байгаа нь илүү шинэлэг болж байгаа юм. Ерөнхийдөө бидний энэ удаагийн семинарын маань гол сэдэв бол нэг болгооч тий, нэг байцгаая, нэг байлгаж өгөрчэй гэсэн бурхан хаанс үгэлтэй. Тэгээ гол агуулга нь юу вэ гэхээр бид нэр христ итгэдэг хүмүүсийн хувьд библ дээр
христийн хүмүүсийн ахтүс нар гэж хэлсэн байдаг тийм ахтүс нар хамтдаа байх нь юутай сайхан бай гэж библ дээр хэлсэн байдаг. Тэгээд хэрвээ тэд хамтдаа байж нэгдмэл байвал бурхны ивэл ирэл тэднэртэй дүүрэн байна гэсэн ишлэл байгаа. Тэр ишлэлийг бид нар голоор барьж ин л та. Тэгээд үнэхээр пасторуд хамтдаа байж болж байна. Эсвэл хүүхдийн үйлчлүүд ч юм уу. Яг өнөөдөр бас хүүхдийн цолооны үйлчлэлийн нэгдмэл байдлын талаар бас ярьж байгаа өөр газар. А гэтэл яг Магтандоны өдөрдөгч нар Магдалины багууд нэгдмэл байж хамтдаа үйлш болдгоо юм тийм ээ. Тэгээд яг энэ удаагийн семинарын гол онцлог бол Магдалины ахлагч нар өмнөх жилүүдэд орж исэн Магдалины ахлагч нар өөрсдөө санаачлаад энэ нэг болёо, нэгдмэл болёо. Бид нэр хамтдаа уулздаг байа. Ялангуяа Магдалины үйлчлэл дээр тулгарч байгаа бэрхшээлүүд бидний хайтлахан. Тийм учраас хамтдаа цуглаж бибинтэйгээ санаа оноогоо хуваалцаж байн уулздаг, хамтардаг байа гэдэг санал гарсны үднээс энэ удаагийн семинарыг яг семинар сургалт хэлбэрээр биш, харин чуулга уулзалт маягаар Чуулганд хамрагсдын тухайд Дархан Эрдэнэт болон нийслэлийн аслагдмал дүүргүүдээс ирж оролцогсод олон байгааг онцолж болохоор байна. За тэд энэ удаад нэгдмэл байцгаа урандор чуулж байгаа нь алсын хараага нэгтгэн үйлчлэлдэх асуудал бэрхшээлээ хамтран шийдвэрлэх зэрэг давуу талтай аж. Тэгэд Магдалины багийнхаа маань бас чуулган маань тэг Монгол чуулган одоо 20 жил үрж байна. Яг үүнтэй зэрэгцээд Магдалины баг ч гэсэн 20 нас үрээд явж байна. Тэгээ бурхны зүрстгэлээс мэдэрч байгаа зүйл бол бурхан Магдалины багийг Монгол чуулганы Магдалины багийг дараагийн төвшин дараагийн шин төвшин лөө яг цөмлөлт хийж сэтлэх гэж байгаа юм байна гэдгийг аюусаа ойлгож байна. Лайт хөтөлбөрийн дотоод мэдээ дараах мэдээлэлээр үргэлжилж байна. Архины эсрэг тэмцэл олон нийтийн дунд хүчтэй өрнөд байгаа. Эдгээр өдрүүдэд лайт мэдээллийн хөтөлбөрч бас нэгдэн дуу хоолойгоо үргэж байгаа лээ. Бид энэ удаад ээлжид сурвалжлага найдварын жим архинаас чөлөөлөх газраас бэлтгэсэн юм а. Хүлээ авна. Архичин их ойлголт байхгүй архинд орно гэдэг нь сэтгэл зангуйлан эмгэг болохыг дэлхийн эрүүл мэндийн байгууллагууд тогтоосон. Тэр ч утгаараа бусад өвчний айдал тусгаалсан эм эмчилгээ уг донтолтыг эмчилдэг байна. Харин тэдгээр нь эм тариа бус тухайн хүний сэтгэл зүй, төсвөр төвчөртэй холбоотой харилцааны эмчилгээ байдаг байна. Энэхүү эмчилгээг амжилттай явуулж олон хүний чин сэтгэлийн талархлыг хүлээж буй байгууллага бол найдварын жим архинаас чөлөөлөх газар юм. Гэрн тэгээд хамгийн гол зүйл нь хаягцсан гихцсэн хүмүүсийг хүлээж авах тийм. Амьдралтайг архин донтоод архинаас олж бүхэл амьдрал нь үнэхээр байхгүй болчихсон тэр хүмүүсийг хүлээж аваад тэгээд тэднийг буцаад нийгэм рүү үнэхээр Христ дотор төлөвшөөд Христийг хүлээж аваа төгөөр дамжуулан дотор байгаа зан характер дотор байгаа муу хэм маягаас салах тийм. Энэ бүх зүйлийг төлөвшүүлэх зорилгоор энэ зүйл хийгдэж байна. Тэгээ ер нь манай найдрын жим тухайн хүнийг хүлээж аваад 9 сар хамтдаа амьдрах хэвээр. Хамтдаа амьдрах дотор хамтдаа амьдрах тэрнээс төлөвшүүлдэг. Тэд зорж ирсэн өвчтөнөө зочин хэмээн ухтан авчих. Хамтдаа амьдрах хагас жилийн хугацаанд нэгэн гэр бүл болж хамтын хөдөлмөрөөр амьдардаг байна. Ингэхдээ бурханд итгэх итгэлийнхээ хүчээр их чөлөөлөлтийг авдаг байна. Залуус нийгэмд тустай ажилтж гар бие оролцдог болохоо хэлж байна. Нэг удаад 25-аас 30 хүний хүлээ авах хүчин чадалтай уг газарт архны дондолтоос ангиж ирсэн залуус эргээд бусдаа үлгэр жишээ болж уг өвчнөөс ангижрахт нь туслаж байгаа юм байна. Хамтын хүчээр архны бэрхшээлээс гарахын тулд залуус тусгаалсан хөтөлбөрийн дагуу амьдарч, ажиллаж бас суралцж байна. Үндэсний бизнес эрхлэгчд байгууллага аж ахуй нэгжүүдийг хүмүүнлэг энэрэнгүй үйлсэд татан оролцуулах зорилготой нэгүүлсэнгүй үйлстэй бизнесмен уулзалт анх удаа зохиогдлоо. Монголчууд нэгдэн ядуурлын эсрэг хамтдаа тэмцэх нь гадны байгууллагуудын зээл тусламжийг харснаас илүүтэйгээр үр дүнтэй гэдгийг уулзалтыг зохион байгуулагчид дүгнэж байна. Үндэсний бизнес эрхлэгчдийг хүмүүнлэгийн үйлсэд татан оролцуулж улмаар хүмүүнлэг энэрэнгүй үйлсийг сурталчилснаар улс нийгэмд тохиолдох аюул гамшиг хүнд үеүдэд гадны ямар нэг байгууллагуудаас цариачлахгүй байх нь энэ удаагийн чуулга уулзалтын гол зорилттой. Түүнчлэн нийгмийн өмнө хүлээсэн үүрэг хариуцлага ухамсарлан хүмүүнлэгийн ажилд идэвхтэй оролцсон бизнес эрхлэгчдийг жил бүр шалгаруулж аливаа татвар төлөлтөөс хөнгөлөх болон тэднийг дэмжих үйл ажиллагааг бодлогоор хэрэгжүүлэх шаардлагатай байгааг энэ үеэр хэлэлцжээ. Ер нь одоо эдийн засгч бас гайгүй болж байна. Үндэсний компаниудын шатлалч цаа дэвшилж байна. Ингээд үндэснийхээ компаниудыг монголчуудынхаа төлөө туслая гэсэн урандар улаан загалмай зөвөсхөн байгуулж байгаа хүмүүлгийн үйл ажилд урайлагдууд гэсэн юм сайхан санаачлаг манай их хурлаас гарсан. Ингээд энэ удаагийн манай их хурлаас сонгогдсон үндэсний зөвлөл дотор бол бас бизнесийн нэлээд олон компаниуд бидний саналыг хүлээж авч өөрсдөө саналаар орсон баг. Тэгээ энэ компанийхаа хүмүүсийг төлөөл цуглуулж бид нар өнөөдөр анхны юм чуулга уулзалт хийж байна. Энэ чуулга уулзалтын маань гол зорилго бол өнөөдөр хүмүүнлэгийн үйлсэд тусцаа дэмжлэх
авах юм шаардлага асар их байна. Энд үндэсний хөрөнгөтнүүд маань, үндэсний бизнеснүүд маань, бизнес эрхлэгчд маань тусалцаагаа үзүүлээч, дэмжлэгээ үзүүлээч. Бид урдын айл маш хариуцлагатайгаар та бүхнээс оруулж байгаа хөв хань бин нэрийг хамгийн ядарсан, хамгийн тусламж хэрэгтэй хүмүүст хүрэх ажлын зохион байгуулъя гэсэн ийм урандор явуулж. Тэгээ манай энэ хүмүүс бол одоо энэ анхны чуулга болсонд орж байгаа бизнес эрхэлж байгаа хүмүүс мань сайхан хүлээж авч байна. Бид эндээс нэг урайлаг гаргана. Ийм хүмүүнлэгийн үйлсэд манлайлж оролцдог бизнесийн байгууллагуудын клуб байгуулна. Чуулган Дапу компани, UBS Телевиз, Мишел Групп, Далав ван Ауди гэх зэрэг салбар бүртээ тэргүүлэгч бүс компанийн төлөөллөд хүрэлцэн ирсэн байла. Нэгүсэнгүй үст бизнесмен ахтгуур уулзалтад оролцогчдын зүгээс Red Cross VIP клуб байгуулснаар гишүүнчлэлээ өргөжүүлэн төсөл хөтөлбөр хэрэгжүүлснээр хүмүүнлэгийн ажлын эхлэл тавигдана гэлээ. Хүмүүнлэг үйлсэд манай Монголын бизнесменүүдийн үүрэг гүйцэтгэж байгаа тухай нэг зөвлөгөө хийж байна. Энэ зөвлөгөөний хуулаа цаг үе олсон чухал үйл явдал болж байгаа. Гэхдээ Монгол хүн нэг хүн ядуу байгуул бүгдэрэг ядуу юм шиг хүний нүдэнд харагддаг. Яаж бид нэр бүгдэрэг сайхан чинээлэг юм шиг сайхан байх уу гэдэг талаас Монголын ард түмэнд гадаадын харж гадаадаас харж байгаа бүх хүмүүс харагдахын тулд ажиллах ёстой. Тэгэхээр альва нэгэн аж ахуйн нэгж бай компани байрсан үйл ажиллагаа явуулахдаа хүмүүнлэг нийгмийн хариуцлагын асуудалд чухал анхаарал тавьд явах ёстой. Ийхүү хүмүүлгийн үлсэд нэгдэгсдийн хүрээлэл нэмэгдлээ. Чуулж хилэлцсэн зүйлс ажил болж тусламж хандав эзнээ олохыг л хүлээх хүлдлээ. Солон нүдний эмнэлгийн хамт олон нээлттэй өдрлөг зохион байгуулж түүнээсээ олсон орлогоо нялхсан сувлэлт хандуулсан байна. Тэд энэхүү ажлаа удирал тутам зохион байгуулт юм байна. Нээлттэй өдрлөгөд хийдэг хүүхдийн харааг хамгаалахын нэртэйгээр зохион байгуулж амжиргааны баталгаажуулах төвчнөөс доогуур орлоготой болон асран хамгаалагчгүй багчуудын хараанд оншилгоо эмчилгээ хийж үйлчилжээ. Хинд юу байна түүгээрээ бусдыг дайл гэдэгчлэн хамгийн сайн хийдэг зүйлээрээ бусдад туслан урамшуулах нь том бэлэг гэдгийг тэд уг ажлаараа үлгэрлэхийг хүсжээ. Өдөрлөгийг орчлонгийн хүүхдүүд төрийн бас байгууллага солонго нүдний эмнэлгийн эмч ажилтнууд эцэг их хүүхдүүдтэй хамтран зохион байгуулсан байна. Тэд өдөрлөгөөс олсон орлогоо нялхсан клиник сувлэлт хамгийн хэрэгтэй зүйл болох бүүэлэгч орнуудыг хандуулахад зарцуулсан байна. Хаягдсан, гээгдсэн, дутуу төрсэн, тэгээд суур өвчтэй төрлийн ийм хүүхдүүдийг энэ нялхсан клиникийн сувлэлт маань одоо хамгаалтанд авч хүүхдүүдийн ирээдүйн төлөө бол энэ хамт олон одоо үйл ажиллагаа явуулдаг байна. Тэгтээ энэ бол төрөөс хэдийгээр анхаарч байгаа боловчиг бид нар бол хувь хүн байгууллага иргэд бол энэ хүүхдийн сайн сайхны төлөө үйл ажиллагаа хэсэгхэн хувийг ч гэсэн сайхан сэтгэлийн үүднээс ингэж анхаарч бивэндээ тусалж ийм хүмүүнлэгийн ажил зохион байгуулал их зүв зүйтэй юм байнамаа. Тэгэд олуулаа нийлж энэ юмыг одоо зохион байгуулал энэ хүүхдийн ирээдүйн маань ирээдүйд их л сайхан байх ёстой гэж бодож байна. Тэгээ цаашлаад одоо бусад байгууллага хамт олныг одоо энэ нөхөр хүмүүнлэгийн ажлыг өргөн дэлгэр зохион байгуулдаг байгаа чи. Бидний одоо дагаад одоо дараа дараагийн байгууллагууд хүүхдийн төлөө тэ ажлынхаа нэгэн хэсгийг бас хөтөлбөртөө оруулад хийдэг байгаасаа гэж лөрэлж байна. За солонго энэ нүдний эмнэлгийн хамт олон орчлонгийн хүүхдэд төрөн бас байгууллагын хамт олноос дурсгсан энэхүү биднэрт бэлэг болгож өгсөн энэхүү одоо хүүхдийн орыг хүлээж авсандаа манай байгууллагын хамт олон их баяртай байна. Яг үг гэхээр манай дээр няра хүүхдүүд дийлэнх нь байдаг. Одоо өнөөдрийн байдлаар бараг 60 гаруй хувь нь бол няра 0-ны насны хүүхдүүд байгаа. Тэгэхээр эдгээр хүүхдүүдтэй ажилладаг ажилчдын мань ажлыг хөнгөвчлсөн бас хүүхдүүд нь тус болохоор энэхүү орыг бэлгэлж аваад бид их баярлалаа. Тэгэхээр та бүхэнд ажлын өндөр амжилт, сайн сайхны хүсэн ерөөё. Дашин мэдээлэхэд нэлхсэн клиникийн сувлэлт одоогоор 90 орчим хүүхэд хэвтэн эмчлүүлж байгаагийн ихэнх нь сувллийн ангийн багчууд ачаа. CBN телевизээс албан ёсны эрхтэйгэр хүлэн авдаг олон улсын мэдээллийг орчуулагч редактор Алмагийн бэлтгэснээр одоо хүргье.
5 жилийн өмнө Америкийн нэгдсэн улсын Кентаки мужид байрлах нэгэн жижигхэн хот харт амиг хээл хахуулд идэгдэн хотын оршин суугчид цөхрөнгөө бараад байгаа тухай мэдээ олон нийтийн мэдээллийн хэрэгслэр ихээр цацагдж байжээ. Улмаар хотын иргэд ертөнцийн эзэн рүү хандсан юм. Харин одоо тэд хичнээн их өөрчлөгдсөн тухайга Америкийн нэгдсэн улсын бусад хот мужуудад гэрчлэх болжээ. Нэгэн цагт муу мухаагаараа дуудуулж явсан Манчестер хот өдгөө итгэл найдварын хот гэж нэрлэгдэх болжээ. Хээл хахуул, ядуурл, хар тамхи газар авсан хотыг ертөнцийн эзэн хэрхэн өөрчилсөн тухай өгүүлдэг. Аполлочагийн үрийн туяа химээх баримтат кино дэлхий даяар нээлттэй хийсэн энэ өдөр зааланд олон зуун хүн цугласан байгааг та харж байна. Уг түүх 2004 онд эхэлсэн юм а. Манчестер хотын иргэд аргаа бараад байлаа. Үр хүүхдүүд нь хар тамхи хэтрүүлэн хэрэглэснээс амиа алдах болж, хар тамхины 8 ажд хаасайгүй хөлгөлдөг болсон байна. Мухардалт хүрээд байсан иргэд урсгал чиглэлэх үл харгалзан гуйл залбирлаараа нэгдэн Манчестер хотын гудамжаар 50 жигсаал хийсэн байна. Түүнчлэн хар тамхины 8 ажтад хандан зоригтойгоор нэг бол аврагд эсвэл хурдан дампуур гэж хэлэх болжээ. Орон нутгийн пастор удирдагч нарч нутаг орондоо болшгүй бузар муугийн эсрэг хамтран ажиллахгүй байгаагийнхаа төлөө гэмсгэсэн байна. Юуны өмнө манаах шиг жижигхэн хотын 63 цуглаан нэгдэн нийлж хотын гудамжаар жагсна гэдэг улаан тэнгисийг голоор нь хуваахаас ч том үйл явдал байсан юм. Тэр үед цугларсан 4000 гаруй хүний хинээсэн ч асуусан жагсаалын тухай нүдэндээ нулимстай ярьж өгөх болно. Тэр маш гайхалтай үйл явдал байсан. Тэр явдлаас хойш цуглааны дуу хоолой олон нийтэд хүчтэй хүрэх болсон юм. Өрд өмнө бид дуу хоолойгоо хүргэдэг гэж боддог байсан ч үнэндээ тийм биш байсан юм байлаа. 2004 онд болсон уг жагсаалаар хар тамхины 8-аас өксүүлээд хээл хахуул хүртэл Манчестер хотын нийгмийн бараг бүх талбар өөрчлөгдсөн гинэ. Төгөрвөл барам газрын хөрс хүртэл ертөнцийн эзний ивэл нэгүслийг харуулжээ. Ертөнцийн эзэн бол хамгийн мундаг засварчин. Тэр байх ёстой зүйлсийг байранд нь оруулж, хаях ёстой зүйлсийг гаргаж хайдаг. Улс төр, эдийн засаг, байгаль орчин гэж бүхэл салбарт түүнд хамаатай. Сүүл үед манай нутгаар хандгай харагдхаа болчиход байсан юм. Харин одоо Миссипи муучдаг хамгийн олон хандгайтай нутаг болоод байна. Ойн баавгын тоо толгой асар их өсч, улмаар жуулчлалын анхааралд өртөх болсноор орон нутгийн иргэд аж ахуй эрхлэгчдийн ашиг орлого нэмэгдэж, амжиргааны түвшин дээшлэг болсон. Усны чанар хүртэл сайжирсан гин. 2008 онд Манчестер хотын гол мөрний ундны усны чанарын хувьд муж улстай тэргүүлсэн байна. Уг баримтат киноны найруулагч Жорж Өтис бүс нутгаас 800 гаруй өөрчлөлт, шинжилэл судалж ажигласнаа тэмдэглэсэн юм а. Манчестер хотоос өмнө ийм үзүүлэлт харуулж байсан муж улс Америкт байгаагүй гинэ. Сэргэлт өөрчлөлт бол зөвхөн цуглаан, чуулга уулзалтаар хязгаарлагддаг зүйл бишээ. Цуглааны үеэр ертөнцийн эзний оршихуйн талаар ярих нэг хэрэг. Харин хотын захиргааны байрыг юу гэх вэ? Тэнд ертөнцийн эзний оршихуй байгаа юм. Их сургуулийн хотгон яах вэ? Анх танхим шоронгийн цаана ертөнцийн эзний оршихуйг мэдрэх боломжтой юу? Ертөнцийн эзний ард түмэн даруугаар өвдөг сүгдсэн учраас Манчестер хотод ертөнцийн эзний хүч чадал бууж ирсэн гэж Өтис ярьж байна. Тэдэнд хоёр сонголт байсан. Нэг бол нийгэм бүхэлдээ хар тамхины далаа живсэн байна. Манчестер хотод ямар ч ирээдүй байхгүй гэж хэлээд бууж өгч болох байсан л да. Эсвэл үүний эсрэг чадах бүхний хийж тэмцэж болно. Гэхдээ нийгэм тэр аяараа эсэргүүцэн тэмцээгүй. Зөвхөн цөөхөн хідэн чанартай хүмүүс л тэмцэлд нэгдсэн юм. Ер нь жинхэнэ өөрчлөлт ингэжлэх хэлсэн байдаг. Үнэхээр гайхалтай. Над шиг ийм хүнийг ертөнцийн эзэн хүлээн авах гэж би огт бодож байгаагүй. Муу муухай бүхэнтэй хутгалцсан намайг асар их өөрчилсөн. Хар тамхи 8-алын хууль сахиулагчдын эсрэг тэмцэж явсан тэрээр Есүс Христэд амьдралаа өгснөөр өөртөө нэжил хар тамхины ертөнцид автагдсан хүмүүст туслахаар цуглааныхаа тусгай хөтөлбөрт үйлчлэх болсон байна. Би олон залуутай уулзаж ярилцдаг. Тэд намайг нэг бол галзуурсан эсвэл жинхэнэ үннийг ярьж байна гэж дүгнгийн. Би үнэхээр зөв замаа олсон. Миний зам бол Есүс Христ. Түүнтэй хамт байх ямар сайхан болохыг та нар ойлгохгүй байна гэж би хэлдэг. Энэ намар Америкийн нэгдсэн улсын 50 муж улсаар Америкийн найдвар нэртэй аялал явж муж улс бүрийн тухай баримтат кино хийсэн бөгөөд Манчестер хотын түүх тэр дундаас тод ялгарч байсан байна. Хот улсдаа сэргэлт шинчилэлт хүсэмжилж буй хэн бүхэнд уг кино урам зориг хайрлаж байсан юм байна. Би маш их уйлсан, олонч дурсан сэргэлээ. Миний хүү хар тамхинаас олж нас орсон юм. Дөнгөж 42 насндаа л хорвоог орхисон. Тийм болохоор хар тамхинд донцсон хүмүүс цуслах юмсан гэж бологдоод байдаг юм. Ганц хоёр жилийн дотор Америкийн өөр нэг муж улсад сэргэлт ирнэ гэдэгт би бүрэн итгэлтэй байгаамаа. Хаана хизээ гэдгийг яг таг хэлэх боломжгүй ч гэлээ сэргэлтийн гал асхан дамжиггүй.
Мөнхийн эзэн минь, яагаад Манчестер гэж? Яагаад Манчестер хотыг сонгосон юм бэ гэж би их асууж байсан. Тэгэхэд их эзэн надад ямар хүнд хэцүү хот болохыг хүмүүс андахгүй сайн мэдэх учраас өрд ямар байсан одоо ямар болсныг ч хараад Америкчуудад өөрчлөгдөн сайжрах гэсэн итгэл найдвар төрөх болно гэж хариулсан юм. Израиль улсад библиэр сэтгүүлсэн амтны хүрээлэн байдаг байна. Үүгээр өдөрт олон зуун хүн үйлчлүүлж эртний цаг үед амьдарч байсан амттын тухай мэдэж олддог байна. Испан орноос 3 жилд нэг удаа дүүрэн Эрдэнэс баялаг атсан хөлөг онгоцыг Солмон хаан руу явуулдаг байсан бөгөөд тэр дунд сармагчин ордог байжээ. Библийн дүүхэнд гардаг ан амьтдыг цуглуулан Израильд библийн сэдэвт амтны хүрээлэн байгуулсан байна. Жил бүр 700 мянган гаруй зочид энэ газрыг сонирхдог бөгөөд Израилийн амтны ертөнцийг хонь тэмээгээр төсөөлдөг зарим хүний бодлыг энэ цэцэрлэг өөрчилж чадна. Өдрийн цагаараа энд ирж хүүхдүүдэд сахиулах дуртай. Энэ их сайхан цэцэрлэг. Энд ирж амтан харах гоё, тийм ээ? Иерусалимын хөл хөдөлгөөнтэй гудамжнаас холгүйхан 250 гаруй километр квадрат талбайтай 1000 гаруй ан амтан бүхий Библийн сэдвт амтны хүрээлэн байдаг. Ихэнх нь Израилийн уугуул ан амтан бөгөөд зарим нэг тун ховордоод байгаа амтныг эндээс харж болох юм байна. За хүрээлэнгийн захиргаа тэднийг онгон байгальд нь буцаах бодлого баримталж байгаа юм байна. Давид хаан баг байхдаа арслан бартай тулалдаж явсан гэдгээ. Израилийн хот эсгээр Сирийн бор баага амьдардаг байсан бөгөөд одоо устж үгүй болоод 100 гаруй жил болж байгаа юм байна. Израилийн уулархаг бүс нутгаар нэгэн цагт арслан барын хуржигнэх дөө хөнгөндөг байсан бол өнөөдөр бүрэн устж үгүй болжээ. 800 гаруй жилийн өмнө Израиль нутагт арслан бар хөрхөрдөг байсан. Энийг Библиэд хүртэл тэмдэглэсэн байгаа. Тэр ч бүх үл Иуде болон Иерусалимчууд арслан барыг бэлэг тэмдэгэ болгосон байдаг шүү дээ. Би их алан амтан харсан. Би бүр тэд нарт хаал өгч үзсэн гэж. Хидий зааны тухай Библиэд гардаггүй ч зааны ясыг их л үнтэй бараа таваар химэн тодорхойлдог юм. Зарим еврей судлаачид Библиэд гардаг уулын хоныг Анаш, Йов номон дээр гардаг Бегемот нь усны үхрийг хэлсэн гэж үздэг. Уг амтны хүрээлэнд Библиэд гардаг олон ан амтан онгон байгальтай байгаа мэт эрхчлөөтэй амьдарч байгааг та харж байна. Библиэд гардаг зэрлэг ямаа гэж тэмдэглэгдсэн нь ухтаа бол янгар ямаа байсан юм байна. Эрхчин ямааны ивэр метр гаруй урт ургадаг бөгөөд эртний еврейчүүд майхан сүмийнхээ зан заншилдаа уг иврийг ашигладаг байсан билээ. Персийн буг зэрэг өөр олон амтан Израильд бүрэн устж үгүй болоод байгаа юм байна. Тусгай үржүүлгийн хөтөлбөрийн ачаар Израильд ховордон устж алга болсон олон амтан эргээд нутагшиж байна. Түүнчлэн тус хүрээлэнд ан амьтдыг хамгаалах Библийн үзэл санааг агуулсан Ноахын авдар байдаг байна. Энэ манай бэлэг тэмдгийн нэг юм. Библийн түүхийг бодит амьдрал дээр харуулж хүмүүст мэдрүүлэх нь бидний зорилтуудын нэг. Уг амтны хүрээлэн бүхэл төрлийн ан амьтан хамттай байж болдгийг харуулж байгаагаараа онцлог юм. Хүүхдээ аваад салхилуулахад хамгийн тохиромжтой сайхан газруудын нэг. Би хүүхдээ аваад энд ирэх дуртай. Ан амьтан байгаль дэлхийдээ хайртай. Тэднийг хайрлан хамгаалах хүсэлтэй хэн бүхнийг бид хүрээлэндээ баяртай хүлээж авах болно. Хөтөлбөрийн дуу хамт байж бидний бэлтгэсэн мэдээллийг хүлээн авсан танд баярлалаа. Дараагийн дугаараар шинэхэн мэдээлэлтэйгээр иргэн уулзцагаая. Баяртай.